Сайн бацхан өдрийн мэнд хүргэе. За тэр өмнөх хичээлээр бид нар бас jump fitness гэхээ бие халах дасгалыг үтсэн. Та бүхэн бас бүгдээрээ сурсан бахаа. Тэгэхээр өнөөдрийнхөө дасгалыг хийхээсээ өмнө бүгдээрээ бие халах дасгалаа хийцэн байгаах гэж найдаж байна. Тэгээд шууд дасгалаа эхлэе бүгдээрээ. За одоо өнөөдрийн хоёр дахь хичээлээрээ заах хичээл болохоор бүгдээрээ бас манай бүсгүүчүүд их олон тархалттай байдаг л да. За гараараа гуяараа их тархалдаг. Эсвэл одоо зөвхөн тайл хөвлийн хэсгээрээ их тархалж өгдөг. Тэгэхээр одоо бас яг гар хэсгээрээ тийм ээ одоо нурууны илүү мах өөхнөөсөө салах бас маш үр дүнтэй жампгийнхаа тасгалыг одоо та бүхэндээ зааж өгье. За мэдээж бүгдээрээ үндсэн жамп өсрэлт. За энэ бол тарамхлын таныг өөрөөс чинь одоо түлхэж өгнө. Маш бага хүч зарцуулагдана. За тийм учраас бөөр дөрөхгүй. За гэрээ нөхцөлд бол бүгдээрээ хөнгөн шалан дээрээ 1 2 3 4 5 6 7 8 гэж өсрөх юм. За дараа нэг хөл дээр 1 2 3 4 5 6 7 8. За хөлний хөдөлгөөн юм шүү. За хөлний хөдөлгөөнээс дараа бүгдээрээ гар. За бүгдээрээ гарна сайн хаал андуулаарай. За хөлний хөдөлгөөн явлаа. За гарт явлаа. 1 2 3 4 5 6 7 8 хашаа 1 2 3 4 5 6 7 8 хашаа 1 2 3 4 5 6 7 8 хашаа 1 2 3 4 5 6 7 8. За та бүхэн анзаарсан байх 16 тоот хийлээ. Урагшаага 16, хойшоога 16. Гармаа сайн таталтаж өгнө. За өвдлөө гээд болж болохгүй бүх тасвыг одоо яг зааврын дагуу хийх хэвээр. За таталтаж байна гэдэг маань таны энэ булчинд сайн нөлөөлж тасгал маань зөв орж байна гэсэн үг шүү. За бүгдээрээ дахиад тасгал эхлэе. Үндсэн. За темп авлаа. 1 2 3 4 5 6 7 гартай. 4 6 8 хойшоо. 2 4 6 8 хойшоо. 2 4 6 8 хойшоо. 2 4 6 8. За сайхан таталтаж өгч байна. Санах бас таталтаж байна уу? За тасал зүг орж байгаа шинчөө. Дахиад бүгд явъя. 1 2 3 4 5 6 7 темпо хурдлаарай. 1 2 3 4 5 6 7 8 сөүлээ да. 1 2 3 4 5 6 7 8 хойшоо. 1 2 3 4 5 6 7 8. За баярлалаа. Да тасал дуусаагүй. За одоо гар сайн таталтаж өгч байгаа. Бас амрангаа дараагийн дасгал тэнийлхэн цэж руу хумлаа. Тэгэхээр булчин маань бас амарч өгнө. Гэхдээ бас зүгээр амраахгүй цагираг хэлбэртээ яг цэжнийхээ урд хажуу талаас харуул ингэж харагдана. За бүгдээрээ төмцөн темпергоо орж байгаа дасгалаа хий. 1 2 3 4 5 6 7 8. 1 энэ цагираг хэлбэрт эргүүлээ. Дурдан бүтсэн цагираг. За ингэж хэл буруу болно. Цагираг эргүүллээ. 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 Тэнэлэглээ. 1 2 3 4 5 6 7 8 дахиад 8 тод 8 7 6 5 4 3 2 1 1 2 3 4 5 6 7 8. За хоёр дахь тасвал маань. За энэ тасвалуудаа бүгдээрээ бүгдийг хийж дуусчих. Дахиад 8 8 тоот зэрэг авна. Энэ тасвал нийтдээ хөргөлөх хугацаа 8 минут үргэлжилдэг. За эхний хоёр тасвалаа бүгдээрээ цэжилсэн үү. Эхлээд бол гараа урагшаага цагираг хэлбэрт эргүүлж гисэн. 1 2 хойшоогоо маялхан 1 2. За дараагийн тасвал сайраа даваарай. Урагшаага хумлаа цэж рүүгээ эргүүллээ авлаа. Хумлаа эргүүллээ. Хумлаа эргүүллээ. За энэ тасвал бүгд темптэй. За темп авлаа. За дараагийн тасгал. 3 дахь тасгал. 1 2 3 4 5 6 7 8 гараадлаа. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. Таслаа хамт нийлүүлж хий. 1 2 3 4 5 6 7 8 хашаа. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3
4 5 6 7 8 Хоп. А, хөдөлгөлээ. Хамлаа. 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 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 За дасгалуудаа бүгдийг 8 тоотоор 3 уруудаа хийснийхаа дараа дахиж амралтаа аваад за jump fitness-ийн амралт бол алхалт байдаг. Багштайгаа хамт амсгаа аваарай. Гол нь дасгалын алхалт, алхалт орондоо амсгаа зөв аваад зөв гаргах. За одоо бүгд дөрөвт тасгалаа үтцгээ. Дөрөвт тасгал болох юм бол мэдээж хоёр хөл дээр зэрэг одоо сайн бүгд темп байхгүй чи нэг хөл дээр ачааллаа өгчсэн. Одоо хоёр хөл дээр зэрэг 50-50% ачааллаа өгөөд за хөнгөн өсөржилээ. Хичээлийн эхэнд хөнгөн өсөржсэн. 1 2 3 4 гартай. 1 2 3 4 5 6 7 8 хөө баяж. 1 2 3 4 5 6 7 8 сайн бай. Урда 1 2 3 4 5 6 7 8 зүгээр даа тийш. 1 2 3 4 5 6 7 8 За энэ бол хоёр хөл зэрэг үсэрж байгаа. За хэрвээ та шалан дээр хийхэр хатуу шалан дээр хийж байгаа бол маш хөнгөн зөөлхөн үсрээрээ. За тарамлан дээр үсэрж байгаа учраас би бол магадгүй тийшээ хөндрө үсэрж ирж магадгүй та шалан дээр хийж байгаа бол хөнгөн үсрээрээ. За одоо бүгдээрээ дөрөв тасгалаа нийлүүлээд бүгдээрээ хийцгээе. 3 и эхлээ темп бол 1 2 3 4 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 тасгал 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 За дасгал хоорондоо дандаа алхалттай. За алхалтаа бас шалан дээр ч хийсэн бол 1 2 амсгаа гавлаа. Гаргалаа. Гаргалаа. За ингээд гарны нурууны илүүдэл одоо махыг хурдан хугацаанд арилгах сарын бас манай анх шатны хичээл дээр хийгддэг тасгалууд байгаа. Та бүхэндээ сурал хичээлүүдэрээ эдгээр тасгалуудаа хөргөж явах болно. За одоо хичээлийн дараа бас хийгддэг тарамлааныхаа доор сууж хийгддэг тасгалуудаас хий. Энэ маань хичээлийн дараа биеийн булчин хөгжүүлэх тасгал байгаа. Өмнөх хичээлээр бид нар бас нөгөө хөвлийн доотлын булчингийн чангалах тасгал үзсэн. За өнөөдөр бүгдээрээ за дээд дунд булчингийн одоо хөгжлийн тасгалыг үзцгээе. За өнөөдөр бол эхний удаа 8 тоотоор 3 удаа л явахад хангалттай. За. Хөлөө гизэ чангалаад хөлөө тэгшгэн. За гар шилхмээр. 3 и 1 2 3 4 5 6 7 8 барьлаа. 8. Амсгаа гавлаа. 3 и 1 2 3 4 5 6 7 8 барьлаа. Гавлаа. Гаргалаа. 3 и 1 2 3 4
5 6 7 8 байла. 7 8. За. Хоёр дахь хичээл маань өгөр өндөрлөө. За бүгдээрээ хэвлийн доод тасгал булчингийн тасгалыг өмнө үтсэн бол өнөөдөр өмнөх тасгалтайгаа энэхүү бас нэг булчингийн тасгалаа холбоод хийгээрэй. Амжилт төсөө. Баяртай. From my dad.